Аримын түрүүзэгчтэй MBC NEWS Мэдээллийн хөтөлбөрийн пүрэваргийн дугаар эхэлж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Улс аймгийн эрүүл мэндийн газар 2018 оны ажилтаараа улсдаа тэргүүн байранд шалгарлаа. Улс аймгийн Улаангом сумын 1-р багт хачир дэлгэж усан давтах эрсдэл үүссэн байна. Улс аймгийн Сагил суманд 280 гаруй мал хоригдоод байна. Хурдан морины уралдаан үсэргээ сунгаа зохион байгуулахыг 5 дугаар сарын 1 хүртэл хориглолоо. Эрвэлзтэй нутгийн ирээдүйд төслийн зөвлөгөөнийг Сагил суманд амжилттай зохион байгууллаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй анхаарал хандуулна. Мэдээ хэлж байна. Эрүүл мэндийн салбарын удирдах ажилтнууд инээмсэглэл эерэг хандлага урайндор зөвлөгөөнөө зохион байгууллаа. Зөвлөгөөний үеэр 2018 онд ажил үйлсээрээ мандалсан салбарынхаа шилдэгүүдэд тодруулсан юм. Шилдэгээр тодруулсан аймгийн эрүүл мэндийн газрын удирдлагууд өнөөдөр Улаангом хотод хүрэлцэн ирлээ. Манай аймгийн эрүүл мэндийн салбарт 1200 гаруй эмч мэргэжилтэн ажиллаж байна. Эрүүл мэндийн салбарын удирдах ажилтнууд инээмсэглэл эерэг хандлага урайнд орж зөвлөгөөнө зохион байгууллаа. Инээмсэглэл эерэг хандлага зөвлөгөөнд эрүүл мэндийн яамны харьяа төрөлжсөн мэргэжлийн эмнэлэг, тусгай мэргэжлийн төв, бүсийн онцлогоо эмчилгээний төв, аймаг нийслэлийн эрүүл мэндийн газрын дарга нар, Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол дахь суурин төлөөлөгчийн газар, Азийн хөгжлийн банкны Монгол улс дахь суурин төлөөлөгчийн газар зэрэг 50 гаруй байгууллагаас төлөөлж 170 гаруй удирдах албан тушаалтнууд оролцсон ажлаа тайлагнаж алдаа оноогоо хэлэлцсэн юм. Зөвлөгөөний үеэр эрүүл мэндийн байгууллагуудыг 2018 оны үйл ажиллагааны гүйцэтгэлийн хяналт шинжилгээ, үнэлгээний нэгдсэн дүнгээр байр эзлүүлсэн юм. Хүн амын эрүүл мэндийг сахин хамгаалах үйлсд идэвх санаачлагтай ажиллаж аймаг нийслэлийн эрүүл мэндийн газруудаас 2018 оны ажлын гүйцэтгэлээрээ үнэлэгдэж тэргүүн байрыг эзэлсэн Улс аймгийн эрүүл мэндийн газрын удирдлага өнөөдөр Улаангом хотноо ирлээ. 2018 онд аймгийн эрүүл мэндийн газар нь эхийн эндэгдэлгүй ажилласан үзүүлэлт нийлхсэн эндэгдлийг бууруулсан, мөн амьгүй төрөлд гэрээ эндэгдлийг 50% бууруулсан, эмч мэргэжилтний гадаад дотоодод их дээд сургуульд суралцуулж мэргэжил дэвшлүүлэх сургуультанд хамруулж ажилласан бөгөөд үеийн үр дүнд элэг таарах бүдүүн шулуун гэдэсний хагалгааг аймагтаа хийдэг болсон зэрэг ажлын үзүүлэлтээрээ улсдаа тэргүүн байранд орсон байна. За эрүүл мэндийн газар маань 2018 оныхаа хийсэн ажил бүтээлээрээ Монгол улсдаа тэргүүн байр эзлээ. Тэгээд энэхүү одоо амжилт гаргахад их хурлын гишүүд, аймгийн засаг дарга төвний тамирын газар, аймгийн иргэдийн төслийн хурал, бусад байгууллагуудаа баярлалаа гэж хэлье. Мөн өнөөдөр Улс аймгийнхаа хүн ардынхаа эрүүл мэндийн төлөө өдөр шөнөгөө хоол нөрөө зүтгэн ажилладаг аймгийн нэгдсэн эмнэлгийн хамт олон, за сум нумдын эмнэлэг, сум өрх эрүүл мэндийн төвүүд, мөн хувийн хөгжлийн эрүүл мэндийн байгууллагуудаа бас баярлалсан талархлаа илэрхийлж байна. Тэгээд энэ одоо Улс аймгийн эрүүл мэндийн салбарсны амжилт бол бид бүхний одоо хамтын амжилт юм аа гэж одоо ингэж үзэж байна. Тэгээд сүүлийн жилүүдэд Улс аймагт оруулж ирж байгаа эрүүл мэндийн салбарын хөрөнгө оруулалт сайжирч байна. За эрүүл мэндийн суур үзүүлэлт активчлал гарч байна. Энэ бүхнийг эрүүл мэндийн яам шалгаруулж одоо ингэж 3 бүлгээр дотроо 45-аас 88 зүйл ангаар ингэж аялын гүйцэтгэл шалгаруулдаг. За энэхүү үнэлгээгээр тэгээд Улс аймгийн эрүүл мэндийн газар тэргүүн байр эзлэж, тэргүүн байр 2.5 сая төгрөг шагнагдсанд үнэхээр их баяртай байна. Тэгээд энэ ялангуяа хүн ардынхаа төлөө ажиллаж байгаа эмч мэргэжлүүд маань чадварчж, гадаад дотоод сурч Монголд хийгддэг. За дээр нь бас аймгийн нэгцэнд хийж байгаагүй элэг тайрах хагалгаа, за бүдүүн шулуун гэзний хагалгааг бол орон нутгатаа суурьшуулна гэж хийж ажиллаж байна. Хоёрдугаарт одоо сүүлийн одоо жилүүдэд их хүүхдийн эндэгдлийн асуудал үнэхээр өндөр түвшинд гарч байна. За 2018 онд Улс аймаг эхийн эндэгдлөө ажилласан аймгийн тоонд орсон. За 0-5 насны болон нэлхсэн эндэгдлийг сүүлийн жилүүдэд байнга бууруулан ажиллаж байгаа нь их том амжилтаа гэж эрүүл мэндийн яамных нь үзэж байгаа. За өнөө жил бид бүхэн бол нэлхсэн эндэгдлийг 4.5 промиллээр, 0-5 насны хүүхдийн эндэгдлийг 2.3 промиллээр буулгаж ажилласан. За дээр нь бол амьгүй төрөлд гэрийн одоо эндэгдэл аймгийн нэгдсэн эмнэлгийн нарийн мэлийн тусламж үйлчлэгийг газар дээр нь үзэх баг 83 үйл ажиллагааг одоо сүүлийн 2 жил маш тогтвортой сайн хэрэгжүүлэн ингэж ажилласны үр дүнд одоо цусны даралт харуулт, зүрхний шигдээ зөвчнөр нас орох 10,000 хүн амд нас орох хүний тоо маш их буурч, за хавдрын эрт төлрүүлэг болвол нэмэгдэж ингэж ажиллаж байна. За мөн одоо бид бүхний бас гол хийж байгаа ажил бол энэ Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа элэг бүтэн Монгол элэг бүтэн уус хөтөлбөр байгаа.
За нийт одоо ард иргэдийг илгэний вэцээр илрүүлж, тоолуулж, за эмчилгээнд хамруулах ажлыг бол 2 жил дараалал нь удирдах хийж байна. За энэ одоо амжилтаараа манай аймаг улстай эхний 5 байрны шалгараа явж байна. За тэгээ энэ бүхэнд одоо Увс аймгийн застаарга түүний тамийн газар, за дээр манай эрүүл мэндийн салбарынхны бүх эмч мэрэгчдийн ажилтны хичээнгүй зүтгэлийн үр дүнд одоо энэхүү одоо ийм том амжилтанд хүрч байгаа. Одоо бидний эцсийн гол зорилго бол энэ амжилтыг улам баттгах, улам одоо сайжруулах, ард иргэдэд одоо тусламж үйлчлэгээ үзүүлэхэд аль болох дарамт баг үзүүлэх, өшөө чанар үзүүлэлтээ сайжруулах, энэ одоо олд амжилтыг батгах гэсэн ийм их том хариуцлага бидний хувьд бол оногдож байгаа. Мөн инээмсэглэл эерэг хандлага зөвлөгөөний үеэр эрүүл мэндийн яамнаас эрүүл мэндийн салбарын парк шинжилтийн хүрээнд аслагдсан орон нутгийн эмнэлгийн тусламж үйлчлэгийг сайжруулах зорилгоор улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 21 аймгийн эрүүл мэндийн газарт түргэн тусламжийн Nissan Patrol машиныг хүлээлгэн өгсөн байна. За үеийн засгийн газрын гишүүн эрүүл мэндийн яамны сайдууд бол байнга одоо салбарынхаа эрүүл мэндийн салбарынхаа хөрөнгө оруулалт анхаарч байдаг. Өнөө жил эрүүл мэндийн яамны цай саран гэрэл маань туулах чадвар сайтай автомашиныг одоо Nissan Patrol-ыг 22 аймгийн одоо эрүүл мэндийн газар, нийслэлийн эрүүл мэндийн газарт хүлээлгэн өгсөн байгаа. Энэ асуудал маань ямар учиртай гэхээр хөдөө явж хяналт шинжилгээ үнэлгээ хийх, за бусад одоо ард иргэдэд эрүүл тусламжаа үзүүлэх зайлшгүй шаардлага гарахад одоо түргэн тусламж ч гэсэн бид нар машин өгч ажилуулдаг. Тийм учраас өнөөдөр 21 аймгийн эрүүл мэндийн газарт бол цоо шин Nissan Patrol машин өгсөн. За дээр аймгийн одоо нэгдсэн эмнэлэгт бол 4D онцлогооны аппаратыг олгож байгаа. Энэ ямар хүчтэй гэхээр энэ ургийн гажиг илрүүлэх, за гажигтай ураг төрхөөс урсан сэрэлэх гийн онцлогоо шинжилгээг сайжруулах зорилгоор ийм өндөр хүчин чадалтай гийн аппаратыг гаргаж өгөх батламж бас гардаж өгсөн. Эрүүл мэндийн яамнаас 2019-с 2020 онд 8 зорилтыг хэрэгжүүлэн ажиллахаар болсон байна. Эдгээрт эмийн чанар аюулгүй байдлыг хангах хууль эрх зүйн орчныг бүрдүүлэх, хувийн хэмжлэлийн эрүүл мэндийн байгууллагаар иргэд эрүүл мэндийн даатгалаар үйлчлүүлэх боломжийг нэмэгдүүлэх, жирэмсний хяналт эхнэрийн тусламж үйлчлэгээний чанарыг сайжруулах, ахмад насны зөнхлөн хэрэгэлдэг эмийн үнийг 80% хүртэл бөмбөлөх, илгэний Д вирусын эрт илрүүлэх онцлогоог эрүүл мэндийн даатгалд хамруулах 2-оос 12 насны хүүхдийн шүдийг эрүүлжүүлж, иргэдэд амны хөндийн эрүүл ахуйн зөв дадлыг хэвшүүлэх, зөнхлөн тохиолдох 25 дарын эрт илрүүлэг үргэлжлэн сэргийлэх үзлэгийн хамрагдалтыг нэмэгдүүлэх, зүрх судасны тогтолцооны өвчний шалтгаанд нас баралтыг бууруулах зэрэг багтаж байгаа юм а. Хүн ардынхаа эрүүл энхийн төлөө ажиллаж байгаа нэгдсэн эмнэлгийн хамт олон болон анхан шатны тусламж үйлчлэгийг ард иргэдэд үзүүлж буй сум дундын эмнэлэг, өрхийн эрүүл мэндийн төв болон бусад хувийн хэмжээний нийт ажилтнуудаа баяр хүргэж амжилт хүсье. Дараагийн мэдээ. Улаангом сумын 1-р багт Чандамны замын дээд талд хажир дэлгэж айл өрх аж ахуйн нэгж байгууллага авт зам гүр усанд авдах эрсдэл үүсэнтэй холбоотойгоор аймгийн засаг даргын орлогч нэм самуугаар ахлуулсан ажлын хэсэг 1-р багт ажилласан байна. Улаангом сумын 1-р баг Чандамны замын дээд талд хуралдсан их хэмжээний хачир дэлгэж айл өрх аж ахуйн нэгж байгууллага авт зам гүр шар усны уурт автах эрсдэл үүсэт байсан юм а. Үүнтэй холбогдуулан аймгийн засаг даргын орлогч нэм самбуугаар ахлуулсан ажлын хэсэг 2019 оны 2 дугаар сарын 20-ны өдөр тус газарт ажилласан байна. Онцгой байдлын газрын ажлын бүрэлдэхүүн, за бас Увс засгийн аппарат Улаангом сумаас ингээд бүрэлдэхүүнтэй очиж 1-р огийн нутаг дээр одоо нэлээд засмал замд давах магадaltaй байгаа усны хэсэгт танилцаад ирлээ. Энэ дээр бол шаардлагатай арга хэмжээг аваад ажиллаж байгаа. За бас минь көтөртлийн улмаас газар хагарч ус гарч байгаа, усны гарч байгаа их усүрийг нь тогтоосон. Тэгээд бид нар бол за энэ дээр ийм арга хэмжээ аавна гэдэг байдал дээр бол нэлээд ажлын хэсэг маань ярилцаад газар дээр шийдвэр гаргаад Аццаг компанид бол чиглэл өгöd ажиллаж байна. Энэ дээр бол бас газар хөлтөө байгаа шороо байхгүй гэдэг утгаараа бол боолт хийхэд бас хүндрэлтэй байна. Энэ дээр тоосхны үйлдвэрээс бас шороог зөв хэмжээнд нь бас ярилцж тохиролцож аваад бид нар бол боолтыг хийж байгаа. Одоо цагаагаар юм адил ерөнхийдөө дулаарах юм бол бид нар аль болох усаа одоо бидний ярьж хэлдгээр бол өртгөө өрлөө бол залж байгаа. Өртгөө өрл рүү зайлаад өртгөө өрөөрөө нэлээд юу болж чадах юм бол наадлын тойргийн гүүр маань ямар нэг байдлаар давхгүйгээр одоо дулаарлыг үзчих болов гэсэн байдлаар ажиллаж зохицуулаад явж байна.
Ажлын хэсэг мөс зайлуулах, сууг татах, усны голдролыг өөрчлөх зэрэг үргэлжлэн сэргийлэх зорилгоор авч хэрэгжүүлэх ажлын талаар хэлэлцэн холбогдох байгууллагад чиглэл өгнө ажилласан байна. Дараагийн мэдээ. Манай телевизийн сурвалжлага баг Сагил суманд ажиллаад ирлээ. Сагил сум 2018 оны жилийн мал тооллогоор 178 гаруй толгой мал тоолуулснаас 73,000 төлөх мал байгаа юм а. Тус сумын үүрэг нуур өндөр мод багаас бусад багт нь хаваржилт хэвийн үргэлжилж байна. Сагил сум 2018 оны жилийн эцсийн мал тооллогоор 178,000 толгой мал тоолуулсан байна. Тус суманд энэ жилийн отроор ойролцоох 6 сумын 40 гаруй өрхийн 60,000 мал өргөнөөр өндөр мод багт өвөлдсөн байна. 2 дугаар сарын 1-ээр хөтөрсөн хөтний улмаас Сагил суманд 280 гаруй мал хорогдсон байна. Цаашид хөтний эрчиг чангаруул өргөнөөр өндөр мод багийн малчдын хаваржилт хөндрөх хандлагатай байна. Өнгөрсөн жилийн зуншлах сайн байсан манай сумд хөрөөрөө илбэгтэй. Тэгтээ бас өвсний гарц жилийн дундаж орчин байсан. Тэгээд энэ үйл бол цас вахта их сайхан жил боллоо. Манай багууд одоо бол энэ хаваржилт гайгүй болж байгаа. Харин энэ манай ойролцоох энэ 5-6 сумаас отроор манай сумд 40 гаруй суурийн 60,000 мал ирж үйлдсэн. Энэ үйлдсэн мал бол хаваржилтын бистэй үйлдснээс болж энэ өргөнөөр өндөр мод гэсэн хоёр баг жоохон хаваржилт финжих төлөвтэй болсон байна. Зүйсийн орогдол энэ өдрийн байдлаар яг энэ багийн дарганараас авсан тоогоор бол 280 орчим байна. Энэ нь бол нөгөө элчээрийн даац хийцсэн гээд байгаа өргөнөөр баг өндөр мод багаас их хвчлэн хорогдсон байгаа. Цаашдаа хаваржилт энэ бусад 3 багтаа бол хэвэн гэж үзэж байгаа. Өндөр мод өргөнөөр 2 багийн малчид бол нааша нүүж одоо энэ бусад гайгүй байгаа багууд руугаа хаварчих тийм л бодолтой байгаа. Тэгээд 3 сарын 1-ээс мал тэлж эхлэн манай сум 178,000 толгой малтай. Түүний 73,000 нь бол төлөх насны хээлтгч мал байдаг. Өвстэй жилийн үеэс бол сумын хувьд бол 1000 гаруй буудлын өвстэй байгаа одоогийн байдлаар. Сагил сум 2018 онд 1000 тоо буудлын өвс нөөцлсөн байна. Ойролцоох сумдын отрын нүүдлээс үүдэлтэйгээр өргөнөөр өндөр мод багуудад бэлчээрээ хомсдол бий болсон байна. Цаашид хөтний эрч бууруулаад Сагил сумд хаваржилт хэвийн болох төлөвтэй байгаа юм а. Хүндрэлтний хэл харилцах мэдээлэл нөлөөлөх гэсэн 3 үндэсний үргээс гадна танин мэдэх мэдээлэл хоримтлуулах, соёл түүхий илэрхийлэл болж тэдгэрийг хадгалах, дамжуулах, хөгжүүлэх чухал хэрэгсэл болдог. Дэлхийн хүн ам угсаат нь тэдгэрийн хэлний талаарх мэдээллийн их сурвалжуудаас үзэхэд одоогоор 7100 орчим амьд хэл байгаа бөгөөд үүний 90% нь 100,000-аас бага хэлэлцэгчтэй байна. Энэ нь 6390 орчим хэл эрсдэлд орж үлдсэн 10% нь буюу 710-аад хэл аюулгүй байна гэсэн үг юм. 2680 хэл мөхлийн ирмэгт байгаа бөгөөд 357 хэл 50-аас доош хэлэлцэгчтэй, 19 хэл ганцхан хэлэлцэгчтэй болсон гэсэн мэдээ байгаа юм а. 2100 он гэхэд дэлхийн хэлний талаас илүү хувь нь устж үгүй болно гэж судлаачид үзэж байна. Энэхүү хэл мөхөж буй шалтгаан нь колоничлол их гүрнүүдийн эзэрхийлэл гэх мэт улс төр нийгмийн эдийн засгийн хүчин зүйл даяаршил, хотчлт, шилжилт хөдөлгөөн цөөн хэлний ноёрхол соёлын нөлөөтэй холбоотой юм. Иймд ЮНЕСКО дэлхийн хэл соёлын олон янз байдлыг дэмжих зорилгоор жил бүрийн 12 дугаар сарын 21-ний өдрийг олон улсын их хэлний өдөр болгоно 1999 онд зарлаж 2000 оноос албан ёсоор тэмдэглэж эхэлсэн юм. Энэ жил буюу 2019 оныг олон улсын Угуул хэлний жил болгон зарласан нь дэлхийд дахинд даяаршил, хотчлт эрчимжиж буй өнөө үед угуул хэлний асуудал тухайн хэлт ард түмний боловсрол, шинжлэх ухаан, технологийн хөгжил, иргэншил, нийгэм дэслэх байр суурь, үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөө, хөдөлмөр эрхлэлт зэрэг өргөн хүрээг хамарсан чухал асуудал болж байгаатай холбоотой юм. Нэгдсэн үндэсний байгууллагын мэдээлснээр дэлхийн 90 оронд 370 сая угуул ард түмэн амьдарч 5,000 өөр соёлыг бүрдүүлээд байна. Гэвч сүүлийн үед нийгэм улс төрийн болон бусад олон хүчин зүйлээс шалтгаалan угуул ард түмний эрх зөрчигдөж, тэдний хэл соёлын асуудал хурцдаж мөхөх аюулд орж байна. Ялангуяа Америк, Африк, Австрали, зүүн өмнөд Азийн орнуудад угуул хэл соёл мөхөх үзэгдэл түгээмэл байна. Тухайлбал Америкт 600 гаруй угуул хэл байсан бол одоо 3-1 буюу 206 хэл үлдснээс 50 хэл нь мөхлийн ирмэгт байна. Харин Австралид 300 орчим угуул хэл байснаас одоо
дөнгөж 90 үлдэж үүнээс 30 мөхлийн ирмэгтэй байна. Олон улсын эхлэлийн өдөр 2019-ийн нээлт Франц улсын Парис хотод ЮНЕСКО-гийн төв байранд болох бөгөөд хөгжих энх тайвныг тогтоох эвлэлтэн нэгдэх уугуул хэлний үүрэг сэдвийн хүрээнд тэмдэглэж байна. Монгол улсын хувьд олон улсын эхлэлийн өдрийг 2001 оноос тэмдэглэж эхэлсэн бөгөөд хэлний бодлогыг хэрэгжүүлэх бүх нийтийн их хэлний боловсрал, соёлын түвшийг дээшлүүлэх улмаар тэдэнд их хэлээ хайрлах, түүгээр бахархах, үзэл төлөвшүүлэх, их хэлээд сурталчлан дэлгэрүүлэх зорилгоор Монгол улсын ерөнхийлөгч засгийн газар боловсрол, соёл, шинжлэх ухааны, спортын яам, шинжлэх ухааны академи, хэл зохиолын хүрээлэн Монгол Улсын их сургуулийн Монгол Улсын боловсролын их сургууль болон бусад холбогдох байгууллагууд олон үйл ажиллагаа зохион байгуулсаар ирсэн юм а. Түүнчлэн Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга 2017 оны 8 дугаар сарын 25-нд зарлиг гарган жил бүрийн 9-р сарын 1-ний их хэлний өдөр болгоно Монгол Улсын нийт ард иргэд айл өрх төрийн болон төрийн бус байгууллага, ажинхуу нэгж бүх шатны сургалтын байгууллагууд тэмдэглэн их хэлээр бахархах, сурталчлах, олон нийтэд түгээн дэлгэрүүлэхэд чиглэсэн их хэл, соёл, түүх, зан заншил, уламжлалын тухай мэдээлэл, нийтлэл нэвтрүүлгийг орон даяар нэвтрүүлэхээр болсон юм а. Хүйтнэрч цаашилж өрөн хавар айсуу хөдөө талд төлийн дүү цангинж яргуу дэлбэгээ нээхэн сайхан ч энэ жил хаваржилт хөндрч болзошгүй тул малчид толгой өндих завгүй байна. Өнгөрсөн үйл нийт нутгийн 50% цасан бүрхэл тогтсон, цас бараг унсангүй гэхэд хэлсдэггүй юм. Гэвч цас урахгүй өвлөн хүйтэн мал өөс тэжээлийн хомсдолд орохыг харийн зуд нүрлэх гэдэг. Монгол мал цасаар ундаалдаг тул ихний нутгаар цасгүй өвлийг давсан малчид малаа услах гэж 2-3 км зам туулах шаардлага үүсч байна гэж малчид ярьж байна. Нөгөө талаас цаг ууршны шинжилгээний газраас зүүдийн эрсдлийг боловсруулсан зургаар нийт нутгийн 70 орчим хувьд цасан бүрхэл тогтож цас их орсон баруун бүсийн аймагт хаваржилт хөндрөх гэсэн таамаг байгаа юм. Харин цаг уурын байгууллагаас үүнийг үгүйсгэж хавар орсон цасыг шар тостой зөөрлөж байна. Энэ талаар цаг ууршны шинжилгээний газрын мэргэжилтэн Батбайл 2 дугаар сар гарснаар энэ үйл хамгийн хүйтэн үе болсныг та бүхэн мэдэж байгаа. Хүйтнэрч суларч ихнэг нутгаар дулаарч сарын сүүлч хүртэл хөөтрөхгүй ихнэг нутгаар дулаарах төлөвтэй байгаа. Тухайлбал говийн нутгуудаар нэмэх градус шилжин товчхондоо энэ сарыг дуустал цагаагаар ямар нэгэн аюултай үзэгдэл болохгүй. Хүйтнэрч чангарч цасан болон шорон шуурга шуурахгүй. Энэ жил нийт нутгийн 50% цасан бүрхэл тогтсон. Олон жилийн дунджаас харьцангуй цас багтаа жил боллоо. Өнөөдрийн байдлаар увс ховд завханд их цас тогтсон бол говийн 3 аймаг Говьалтай, Баян-Хонгорт цас тогтсон. Харин 103 аймаг цасан бүрхэл бага байна. Аймаг сумдад орсон цасад орхноо хайлах учир мал унтлах усгүй болон гэсэн үг. Ер нь хавар орсон цасыг шар тустай зөөрлөдөг тиймээс цас ихтэй байх нь хаваржилт хөндрөх шалтгаан болохгүй гэж үзэж байна. Хавар бол малчдын хувьд хамгийн хүнд улирал гэж өвлөн. Ялангуяа өвлөн цас бага орсон бол хавар нь мал төллөг, ундаалах, өсгүй болох, өвсдөжл хомсдох зэрэг олон асуудал үүсдэг. Өнөөдрийн байдлаар баруун бүсийн аймагт 41700 мал хорогджээ. Өнгөрсөн оны мөн үе улсын хэмжээнд 105,286 толгой мал хорогдсон байдаг. Хавсраг ихтэй хаврын урт өдрүүдэд малчдад уснаас гадна өөс тэжээл чухал юм. Хаваржилт хөндрч болзошгүй нөхцөлд өөс тэжээлийн нөөц хэр байгаа талаар хүнсгүдэж авах өнгө үйлдвэрийн яамны малаа жухын бодлогын хэрэгжилтийг зохицуулах газрын дарга Батмөх малчид хадлан тэжээлээ маш сайн бэлдсэн учраас орон нутгийнх нь нөөцлсөн өөс тэжээлээ өдийг хүртэл ашиглаагүй байснаа одоо л гаргаж ирсэн. Өөс тэжээлийн нөөц улсын хэмжээнд аймаг сумдад хангалттай хөрөлцгүйч хэмжээнд бий. Өнөөдрийн байдлаар орон нутгуудад мал усгүйжилттэй холбоотой асуудал нэлээд яригдж байна. Зүүн дөрвөн аймагуудад мал хорогдсон цагаагаарын нөхцөл хөндрч хэд үүдэрсэнтэй холбоотой байх гэсэн. Улсын хэмжээнд өөс тэжээлийн нөөц хангалттай бий ч орон нутагт цас бага орсны улмаас мал усгүйдэх хөндрөл үүсэд байна. Монгол улсын хэмжээнд инженерийн хийцтэй худаг 13,600 бий. Үүнээс гадна иргэдийн эзэмшлийн 30,000 орчим гар худагтай эдгээр үүдгээс 30 орчим сая мал услах боломжтой. Гэтэл манай улс одоо 66.5 сая орчим малтай. Ийм учраас цаашид цас орохгүй гэдгийг албаныхан хэлж байгаа учраас мал усаар дутагдж хаваржилт хөндрч болзошгүй байна. Нэгдүгээр сард манай улсад 23.9 мянган жуулчин хүлээн авчээ. Ингэснээр тухайн салбарын орлого 11.7%-аар өссөн байна. Өнгөрсөн онд манай улсад 529.3 мянган жуулчин хүлээн авсан байдаг. Тодорхойлбол өнгөрсөн онд манай улсын хилээр давхардсан тоогоор 6.1 сая хүн нэвтэрсэн байна. Үүний 598.4 мянган гадаадын иргэн бөгөөд 529.3
3,000 жуулчид 69,000 ажиллах суралцах зорилгоор ирсэн байна. Жуулчдын тоог үзвэл Тайланд, Индонез, Турк, Энэтхэг улсын жуулчдын тоо нэмэгдэж бүгд найрамдах ардчилсан Солонгос, Австралийн жуулчдын тоо буурсан байна. Манай улс аялал жуулчлалын салбараа хөгжүүлэхээр зорин ажиллаж байгаа. Энэ талаар байгаль орчин аялал жуулчлалын сайд Цэрэнбат Монгол улсын хөгжлийн 3 тулгуурын нэг болох аялал жуулчлалыг шин шатанд гаргах алхмуудыг 2018 онд багтаан хийсэн. Монгол улс анх удаа аялал жуулчлалын чиглэлийн албан ёсоор батлаж түүхэнд байгаагүй санхүүжилт буюу 6.2 тэрбум төгрөгийг эх жилийн төсөвд тусгасан нь аялал жуулчлалын салбарт анхдагч байлаа хэмээн хэлсэн байна. Улсын хэмжээнд өнгөрсөн онд 77 удаагийн ой хэрийн төмөр гарч 568.6 га талбай төмөр төртөж иргэд аж ахуйн нэгж байгууллагад 9.5 тэрбум төгрөгийн хохирол учирсан байна. Цагуун орчны шинжилгээний газраас ирүүлсэн урдсан сэргийлэх мэдээллээр 2, 3, 4-р саруудад нийт нутгаар олон жилийн дунджаас 0.5-аас 1 градусаар дулаан байх төлөвтэй. Урд үндэсний хувьд нутгийн хойд хэсгээр дунджаас ахиу, бусад нутгаар ялангуяа нутгийн зүй хагас дунджаас бага хурд үндэстэй, хаврын улиралд нийт нутгаар хуурайшлалт өндөр байх мэдээллийг ирүүлсэн. Тиймээс Монгол Улсын шадар сайд улсын онцгой комиссийн дарга инх төвшин ой хэрийн төмрөөс урдсан сэргийлэх тэмцэх зарим арга хэмжээний талаар албан даалгавар гаргасан байна. Албан даалгаварт ой хэрийн төмрийн галт төмрөөс урдсан сэргийлэх бэлтгэл бэлэн байдлыг хангаж галт төмөр унтраах зохион байгуулалтыг эртнээс сайжруулах, бүх шатны төрийн болон төрийн бус байгууллага олон нийтийн оролцоог нэмэгдүүлж ажиллахыг байгаль орчин аялал жуулчлалын яам, хил хамгаалах ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газар, онцгой байдлын ерөнхий газрын дарга нар болон аймаг нийслэлийн засаг дарга нарт холбогдох арга хэмжээ авч хамтран ажиллах үүрэг болголоо. Допингийн асуудалд холбогдож томоохон тэмцээнүүдэд барилдахгүй байгаа чөлөөтөхийн гавьяд тамирчин орхны барилдах эрхийг 2020 хүртэл хасжээ. Тодорхойлбол Жакарта 2018 Азийн зуны спортын 18 дугаар наадмын чөлөөтөхийн эмэгтэйчүүдийн 62 кг хэмжээнд Монгол улсын гавьяд тамирчин орхон бүхэн өрсөлдөгчтэй илүүрх нь яаж алтан медалийн эзэн болсон юм. Гэвч орхноос 20-тай бодис илэрн А сорц болон Б сорцоор батлагдсан барилгах эрхийг хасгай болсон юм. Тэгвэл дэлхийн бүхий нэгдсэн холбооноос хэлэлцсэн эцэст орхны эрхийг 4 жил буюу 2022 оны 9-р сарын 19 хүртэл хасгаар болсноо мэдэгджээ. Хэдийгээр орхон би допингийн төрлийн зүйл хэрэглээгүй хүмүүс намайг хорлсон байна надад нотлог баримт бий хэмээдэг боловч дэлхийн бүхий нэгдсэн холбооноос ийхүү шийдвэрийг гаргасан байна. Дараагийн мэдээ. Монгол Улсын засгийн газрын 2019 оны 1-р сарын 30-ны өдрийн 57 дугаар тогтоолоор жил бүрийн 11-р сарын 1-ээс 5-р сарын 1 хүртэлх хугацаанд хурдан морины уралдаан сунгаа зохион байгуулахыг хориглосон тогтоол гарсантай холбоотойгоор аймгийн засаг дарга захирамж гаргасан байна. Монгол Улсын засгийн газрын 2019 оны 1-р сарын 30-ны өдрийн 57 дугаар тогтоолоор жил бүрийн 11-р сарын 1-ний өдрөөс 5-р сарын 1-ний өдрийн хүртэл хугацаанд хурдан морины уралдаан сунгаа үсрэгээ зохион байгуулахыг хориглосон шийдвэр гарсан байдаг. Үүнтэй холбоотойгоор аймгийн засаг дарга уралдаанч хүүхдийн эрүүл мэнд амнаас аюулгүй байдлыг хамгаалж үүсч болзошгүй сөрөг нөлөө үр дагаврыг олон нийт эцэг эх уяачтад мэдээлж эрүүл мэнд аюулгүй байдалд хяналт тавьж ажиллахыг сумдын засаг дарга нар аймгийн морин спорт уяачдын холбооны тэргүүн нарт үүрэг болгож 5-р сарын 1 хүртэл хурдан морины уралдаан зохион байгуулахыг хориглолоо. За хурдан морин унаач хүүхдийн аюулгүй байдлын талаар бол засгийн газрын тогтоол гарсан байгаа. 19 оны 1-р сарын 30-ны 57 дугаар тогтоол засгийн газраас гарсан. За энэ нь ямар учиртай тогтоол гарсан бэ гэхээр хурдан морин унаач хүүхдүүдийн аюулгүй байдлыг нэгдүгürt хамгаална, хоёрт болохоор хахир өвлийн цагт тийм ээ хавар зам өвлийн цагт эд хүүтэнд одоо хурдан морины уралдааныг зохион байгуулахгүй шийдвэрийг Монгол Улсын засгийн газар хүүхдийнхээ төлөө гаргаж байгаа. Нэгд хоёрт болохоор энийг үндэслээд манай аймгийн хэмжээнд бол засаг даргын бол албан одоо захирамж гарсан. За энэ захирамж нь болохоор бас мөн 19 оны 2 сарын 19-ны А88 тод захирамж гарсан. Хурдан морины уралдаан зохион байгуулахыг хориглосон байгаа. Жил бүрийн одоо хурдан морины уралдааныг хаврын цагт өвлийн цагт одоо зохион байгуулахыг хориглосон байгаа. Тэгээд энэ нь болохоор 11 сарын 1-ээс 5 сарын одоо 1 хүртэл одоо альва уралдаан үсрэгээ сунгаа тийм ээ хурдан морины холбогдлолтой бүхэл одоо уралдаануудыг албан ёсоор
хориглосон шийдвэрийг одоо гаргасан байгаа. Тэгэхээр уяачтай хүүхдүүдтэй уралдаанч хүүхдүүдтэй одоо юу ч ханаж зөвлөгөө өгөх гэж байна гэхээр засаг даргын алуун даалгаврыг биелүүлэн ажиллаач. Хурдан модны аливаа уралдааныг одоо аймгийн хэмжээнд 19 сумд бол зохион байгуулахгүй нэ гэдгийг чиглэлийг өгж байгаа. Тэгээд яг энэ захирамжийн дагавар бид нар ажлын төлөвлөгөө гаргаад тэгээд бүх сумнуудаа бас энийг бол шат шатанда хэрэгжүүлэхээр ажлын төлөвлөгөөнд тусгаад төлөвлөгөө гаргаад ингээд ажиллаж байгаа. Засаг даргын захирамжийн дагуу хурдмаар уралдаанч хүүхдийн аюулгүй байдал, эрүүл мэндийг хамгаалах талаар төлөвлөгөө гаргана ажлахыг аймгийн гэр бүл хүүхдэд залуучдын хөгжлийн газар төвөрөг болгосон байна. Аймгийн гэр бүл хүүхдэд залуучдын хөгжлийн газар сумдын засаг дарга нарт захирамжийг хөргүүлж хяналт тавьж ажиллахаар боллоо. Дараагийн мэдээ. Дэлхийн байгаль хамгаалах сангаас 2018 оны 6 дугаар сараас эхлэн эрүүстэй нутгийн ирээдүйд үслийг овос баяуулгын говьалтай аймагт 5 жилийн хугацаатай хэрэгжүүлэхээр болсон байдаг. Энэ хүрээнд Сагил сумын иргэдэд эрүүстэй нутгийн ирээдүйд үслийг танилцууллаа. Мөн энэ үеэр Сагил сумын төрийн байгууллагууд нээлттэй хаалганы өдөр арга хэмжээг зохион байгууллаа. Дэлхийн байгаль хамгаалах сангийн Монгол дахь хөтөлбөрийн газраас уус баяуулгын говьалтай аймагт эрүүстэй нутгийн ирээдүйд төслийг 5 жилийн хугацаатай хэрэгжүүлэхээр болсон байдаг. Эрүүстэй нутгийн ирээдүйд төсөл нь малчдын оролцоотойгоор нэн ховор цоохор эрүүсний амьдрах орчин, идэж болох амьтдыг хамгаалах ажлыг сайжруулах төдийгүй эрүүс малчид хоорондын зөрчлийг бууруулах, бэлчээрийн зөв менежментийг хэрэгжүүлж, бэлчээрийн даацад тохирсон мал аж ахуйг хөгжүүлэх, малын гаралтай бүтээгдэхүүнийг зах зээлд борлуулах, өртгийн сүлжээг дэмжих замаар малчдын амжиргааг дээшлүүлэх, өрхийн орлогыг нэмэгдүүлэх, жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих, мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнийг боловсруулах, цэх үйлдвэрийг өргөжүүлэх зорилготой 5 жилийн хугацаанд хэрэгжиж байгаа төсөл юм а. Энэхүү төсөл нь Увс аймгийн Сагил, Түргэн, Бөхмөрн, Тариалан, Ховд сумдад хэрэгжихээр болсон бөгөөд өчигдөр эрүүстэй нутгийн ирээдүйд төслийн зөвлөгөөнийг Сагил суманд зохион байгууллаа. Дэлхийн байгаль хамгаалах сангаас 2018 оноос 6 сараас эхлэн эрүүстэй нутгийн ирээдүй гэдэг энэ томоохон төслийг говьалтай баяуулгын Увс аймгийн 11 сумд хэрэгжүүлж эхэлж байгаа. Увс аймгийн хувьд болохоор зэрэг Ховд, Бөхмөрн, Түргэн, Сагил, Тариалан гэсний 5 сумд манай төсөл хэрэгжиж эхэлж байгаа маа. За энэ төслийн хүрээнд бол нэлээд одоо хэд хэдэн ажил хийхээр зорилттой тавиад ингэ явж байгаа. Энэ нэг нь бол яг энэ эрүүс гэдэг одоо нэн хууранд одоо амьдардаг энэ хархаа дөргөн цагаан шуудын улс түүний орчинд амьдарч байгаа нутгийн иргэдийн амьдралын төвшингээ ажиллах өрөлтгийн орлогыг одоо нэмэгдүүлэх тэгэхээр байгаль дээлтэй жижиг бизнесүүдийг дэмжих чиглэлээр мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүнийг боловсруулах жижиг цэг үйлдвэрийг хөгжүүлэхэд бас дэмжлэг үзүүлэх одоо гол зорилгыг тавьж ажиллаж байгаа. За энэ хүрээнд төслөг хэрэгжиж байгаа Ховд, Бөхмөрн, Түргэн, өнөөдөр одоо Сагил сум, Тариалан сумдаас энэ 5 суманд сумын иргэдийн төлөөлөлтөд хорл застрагын хамгаалалттай хамтраад малчдын одоо нэгдсэн зөвлөгөө сургалт хэлцүүлэг зохион байгуулж байна. За нийт бол энэ сумууд ойролцоогоор 200 гаруй бараг 300 гүмээс сумын хэмжээ зөвлөж байна. За энэ өнөөдрийн хэлцүүлгийн гол зорилго бол ирээс энэ хөдөөж хувь загвар хуршаа одоо орон нутгийн байгуулах хэрэгцээ шаардлага энэ талаар мөн одоо хадгалан зээлийн хоршоо малчдын өөрсдийнхөө одоо санхүүгийн хэрэгцээ хадгалан зээлийн хоршоо байгуулах хэрэгцээ шаардлага талаар одоо илтгэл хэлцүүлгүүд одоо явагч байна. Одоо хөдөөж хувь загвар хоршоог одоо 20 жил өдөртсөн одоо туршлагын авирууд маань ирж энэ сургалтыг одоо зохион байгуулж байна. Урд нь бол одоо 2 шаттай сургалт зохион байгуулсан. Бас орон нутгийн өдрөлтүүдээс хүсэлт тавиад энэ одоо хоршооны чиглэлийн сумын хэмжээний нийт одоо иргэдийг хамарсан тийм ээ малчдыг хамруулсан том хэмжээний ийм одоо хоршоог одоо орон нутгийн хэрэгцээ шаардлагатай байна гэдэг одоо хасант гүйл тавьсуучаас өнөөдрийн зөвлөгөөний хамтран зохион байгуулж байгаа. Мөн энэ үеэр Сагил сумын төрийн байгууллагуудад эрх зүйн боловсрол олгох нээлттэй хаалганы өдөрлөг арга хэмжээг зохион байгууллаа. Нээлттэй хаалганы өдөрлөгт 300 гаруй иргэд оролцож, эрүүл мэндийн үйлчилгээ, нийгмийн даатгал, иргэний бүртгэл, татвартай холбоотой мэдээллийг нэг дор авсан юм а. Энэ хоршоолын тухай сум оронд өнөөдөр бас яг хуваар нарт юмд бас сонсгол мэдээлэл бас бидний иргэн зах хязгаарлаад болоод энэ мэдээллээс бол бас их мэдээлэл бас янз янзын юмны мэдээлэл их боломжийг авлаа. Яг уу энэ бас дахиад одоо санал хэмжээл ярихлаар янз бүрийн бас санаа оноо гарах байх. Тэр үгэн дээр одоо бас ярилцлага юу болох вэ гэж бодож байна те. Тэгээд одоо ингээд хурал бодол гүйцэд болоог байгаа. Төр зүүр одоогийн сонссон байдлаар яг хоршоол гэдэг юм бол хадгалан зээлийн хоршоол гэдэг юм бол энийг бол бүгдийг ойлгож байна вэ.
Яг энэ бол яг дээр би нэгдлийн малчин байсангүй. Нэгдэл яаж би маламалж ирсэн. Энэ дээр яг санаа нийлэх ганцхан онцлог л байна да. Тэр жижиг юмор биш том юмор хөрөх нь зүйтэй асуудал юм байна. Угаасаа олуулаад одоо чигээрэл байвал энэ бол зүгээр. Энэ зөвлөгөө бол манай багийн хард ирэхэд сайхан өргөн гэрээтэй оролцож энэ цагаан шоудынхаа энэ дархан заастаа газар энэ ирүүс гэдэг одоо энэ юунд их сайхан оролцож хүмүүс одоо ойлголт авч судалгаанд оролцож байна. Өнөөдөр Дэлхийн байгууллагын амлах сангийн нэрвчнүүдийн ирээдүйгээ төсөлтөд хамтарч манай цагаан сумын нутгийн захиргааны байгууллага мачтын чуулга үүсдийг зохион байгуулж байна. За нийт одоо өнөөдөр таван багийн 300 ороо малчин өнөөдөр цугларсан байна. За тэгээд энэ гол зорилго нь бол хоршоо байгуулах иргэдэг одоо хоршиж одоо шинэ хоршоо байгуулж одоо үйлдвэрлэлийг малаас орлох орлогоос гадна мачтын чуулга үйлчлэг хийж байна. Нийт тал өнөөдөр явж байгаа төрийн байгууллагуудын одоо нэгцгийн үйлчлэгээр нэрлэлсэн байгаа. Хэрэгцээ боловсролыг дээшлүүлэх зорилгоор одоо тийм нийт тал өнөөдөр хийж байна. За эрүүл мэндийн үйлчлэгээ бас давхар хийгдэж байна. За мөн одоо манай иргэний бэртгэл, татвар, нийгмийн наадхал гэх томын газрын одоо бүхэл мэргэжлэнгүүд өнөөдөр энэ дэрч иргэдэд одоо тийм нэгцгийн үйлчлэгийг одоо явуулж байна. Ирвэстэй нутгийн ирээдүйд төсөл нь малчдын орлогыг нэмэгдүүлэх замаар цоохор ирвэс түүний эдгчлэгч амьтдыг хамгаалах тогтвортой менежмент бий болгох зорилготой Баяуулгийн аймгийн Сайр хайрхан Хатуугийн нуруу, Говьалтай аймгийн Дарвийн нуруу, Хасагт хайрхан, Өвс аймгийн Түргэн Цагаан шоуты зэрэг 6 нуулын орчмын 11 сумд 5 жилийн хугацаагаар хэрэгжих юм а. Тухайн хугацаанд цоохор ирвэсний популяцийн холбоос нутагт байгаль хамгааллын тогтвортой менежментийг нэвтрүүлж, хууль бус анааг нурыг хянах, хөлийн хяналтыг сайжруулж, хямар байршуулах зэрэг ажлыг хийх юм байна. Дараагийн мэдээ. Манай телевизийн болжны гушгөө шууд нэвтрүүлэгт иргэд жолооч нар холбогдож хар таргуутай нүүрсний ур хатаа холбоотой санал гомдлыг хэлсэн байдаг юм а. Үүний дагуу аймгийн мэргэжлийн хяналтын газрын улсын байцаагч нар MBC телевизийн уран бүтээлчид хамтран хар таргуутай нүүрсний ур хаан үйл ажиллагаатай газар дээр нь очиж танилцлаа. Манай телевизийн 2019 оны 2 дугаар сарын 18-ны өдрийн даваа гарагийн болжинэ бушгөө шууд нэвтрүүлэгт уцаар холбогдсон иргэд жолооч нар хар таруутай нүүрсний уурхайтай холбоотой санал гомдлыг ихээр хэлсэн байдаг. Үүний дагуу аймгийн мэргэжлийн хяналтын газрын хяналтын улсын байцаагч нар болон MBC Увс нам бус телевизийн мэдээний албаны уран бүтээлчдийн хамтарсан ажлын хэсэг Увс аймгийн Тариалан сумын нутаг дэвсгэрт үйл ажиллагаа явуулдаг хар таруутай нүүрсний уурхайд очиж тухайн уурхайн үйл ажиллагаатай газар дээр нь танилцж мэргэжлийн хяналтын газрын улсын байцаагч нар хяналт шалгалт хийж телевизийн уран бүтээлчид сурвалжлага бэлтгэлээ. Болжины бошгоо нэвтрүүлэгт хандсан иргэд жолооч нар хар таруутай уурхайн нүүрс илчлэг бага чулуу ихтэй хэтэрхий шороотой хаягдл их байна гэх мэтчлэн санал бодлоо илэрхийлж байсан юм а. Тэгвэл уурхайн төлөөлөл удирдах зөвлөлийн дарга баяр жаргал дарга тайлбарыг өгч байна. Мэдээж одоо нэг байгалийн тогтцсон нүүрсийн онцлог бол нөгөө олон сая жилийн өмнөх органик нэгдлүүдийн энэ эрдэс чи өөрөө одоо нүүрс гэж явдаг. Тэгэхээр бас нүүрс бол бага одоо ажилтныхаа талбайгаас хамаарат бол одоо янз бүрийн илчлэг калортой байх тохиолдол байна. Гэхдээ манай нүүрсний хувьд манай орхон нүүрсүүд харьцангуй хэлбэлсүүд бол багтаа гэж бол хэлнэ. За ажилтны хувьд бол бид бүхэн мэдж байгаа одоо Улаанбаатар одоо Налах багнуур ойрхон Улаанбаатар ойрхон те одоо Шарын гол ч юм уу дархны орон ингээ бусад уурхануудтай харьцуулахад бол манай уурхан 1998 онд хувьд шилжсэн сож хэрэглэгчийг хаанд өргөмжлөөд аль болох чанартай сайн одоо нүүрс аж ахуй байдлаар өнгөрсөн 21 жил бол явсан. Хөндлөнгийн бүртэл одоо байгууллага давхар хийлгэж харьцуулж үзсэн. Тэгэхээр нүүрсийн чанарын хувьд бол ер нь бол сайн байгаа. Ер нь одоо улам цаашаа сайжрах гэж ойлгож байна. Ягаад гэвэл манай уурхайн одоо ашиглалтын талбай бол яг нөгөө нүүрсийнхаа гүн рүү явж эхэлж байгаа гэсэн үг. Одоо 5 жил 10 жилийн өмнөх нүүрсийн илчлэг чанар бол тэрнээс илүү одоо калортой байна гэдэг та бүхэн эргэлзэхгүй байж болно гэж болно. Тэгээ чулуу нүүрс чулуу хог ачигдсан гэж би бол харьцангуй бол одоо бодохгүй наа техникээр ачдаг. Энийг бол одоо экскаватор одоо ачдаг техникүүд маань шанган өөрөө
хамгийн багаар утгад одоо 0.8-аас 1.6 хүртэл метр куб. Одоо ингээд ачхаараа нэг утгалтаар бол 1-3 тонн хүртэл нүүрс ачигддаг. Тэгэхээр мэдээж байгалийн учраас бид нар тодорхой хэмжээний одоо баг зэргийн тэр одоо байранд тогтцсон зүйлүүдээс холдож орж явахыг бол үүсэх арга байна. Бид нар аль болох цэвэрлэдэг. Хоёрдугаар би бас нэг зүйлийг онцгой бас хэлье гэж бодож байна. Манай нүүрсний стандартаар бол одоо 3 хоригдолтой стандарт байдаг. Монгол улсынхаа яг батлагдсан стандартаар бид нар хэрэглэгчтэй бас хаан дөрвөлсөн хамт олон учраас энийг жишг болохын тулд нүүрснийхаа үнийн дүнгээс одоо 3% хоригдлыг хасаж тооцож өндөр борлуулалтад орлогоо үүсгэж байгаа. Энэ ханаас гарсан нутаг нүүрсээр авч ирээд энэ ялгаад англи нь ялгаад чулуугийн төвс ялгаад бүхлийг нь дэше шигшгээр алууг нь дэше тусд нь ялгаар гэдэг. Тэ. Яг энэ одоо энэ гүйж байгаа зам дээр хэдэн хүн ажилладаг юм? Гүйж байгаа зам дээр бол 2-3 хүн ажиллаж байгаа. Тэ. Чулууг нь ялгах шийдэх юм уу? Тэ, чулууг ялгах шийдэж байгаа. Чулуу гэдэг нь одоо яаж мэдгэцгүй? Яг хатуулаг чулуу дээр өнгөн нүүрсээс бол тодорхой ялгаж байгаа шүү дээ. Яг тэр ялгдаг юугаараа гарч ирж байгаа байхгүй. Яг чулууг ялгаад цэвэр нүүрс ханаасаа ухтаар бас бид чулууг нь көс рүүгээ ачаад цэвэр нүүрсийг нааш аваад эндээс цэвэр нүүрсээс нь гарсан чулууг нь гараа түгээ ялгачдаг баг. Яг зөв ялгаж байгаа юу? Ялгаж байгаа. Энд бол эрдээс за зүгээр далдуур усан дэг хоёр нүүрс чулуун дэмагс тэндээс бол яг ил гарсан нүүрс чулууг бол бүгдээ ялж шалж байгаа шүү дээ. Тэг хүмүүс ягаад чулуутай нүүрс ирээд байна гэдэг юм. Тэг мэдгүй шигшүүрийн нүүрс чулуутай ирж байгаа уу ханы нүүрс чулуутай ирж байгаа бид мэдгүй шүү дээ. Шигшүүрийн нүүрст бол чулуу байхгүй юу? Байхгүй. Энэ жил танай нүүрсний чанар хэрэг байна? Нүүрсний чанар гайвал байгаа шүү дээ. Ханаас ачаа тэр калаар хэдэн жил ажиллаж байна? Би 30 жил ажиллаж байгаа. За 30 жил ажиллаж байгаа нэг таавал туршлагатай хүн байна. Тэгэхээр энэ өмнөх жилүүдэд батгад энэ жилийн нүүрсний чанар ер нь тэр байна, муу байна уу? Ер нь тэгээд адилхан байгаа юу энэ гэхээр. Тэр адилхан л байгаа бол би одоо улаан гомдод юм. Тэгэл нүүрсээ тогтвол гэргүүл төлөвлөдөд байгаа шүү дээ. Тус уурхайгаар жилдээ 200-аас 300 жолооч үйлчлүүлдэг юм байна. Тэгвэл тус уурхайгаар үйлчлүүлдэг жолооч нарын төлөөлөл болжино бошгоо нэвтрүүлэгт холбогдож, очир дараалал их байдаг худалдаж авсан 200 тонн нүүрсний 30-аас 40% чулуу шороо байдаг тухай ярьсан юм а. Мөн түүнчлэн уурхайн хамт олон хүн сурталтай гэсэн сэтгэлдээ хэлж байсан юм. Бид уурхайн талбай дээр очиж удирдлагаас нь дараах тайлбарыг авч та бүхэнд хүргэж байна. Уурхайн удирдлагын хэлж байгаагаар тус уурхай техникийн хүчин чадлыг нэмэгдүүлсэн учраас сүүлийн жилүүдэд жолооч нар хонож өнждөг нөхцөл байдал байхгүй болсон хэмээн ярьж байсан юм а. Манай жолоочор хэлсэн гэж юм л да. Жолоочор бол өөртөө бас хэлэх байхаа гэж бодож байна. Энэ өвлийн жил бүрийн өвлийн хувьд бол ер нь 200-300 жолооч давхарсан тоогоор одоо хэрэглэгчдийн нүүрс нийлүүлэх энэ тээврийн ажилд явдаг. Тэгээд урт жилүүдээс одоо хатвартай нүүрсний орхоо бол харьцангуй үйл ажиллагаа нь бол сайжраад эхлээд бол тогтворч дараа нь сайжраад бид нар одоо болсон хүчин болон техникийн парк шинжилгээд 5 жилийн хугацаатай хийснийхаа үр дүнд одоо та бүхэн сая харсан баг дандаа Америк нэгдсэн улсын Caterpillar фирмийн дэлхийн одоо номер 1 болсон ийм брендийн одоо машины уудын тоног хөрөмжөөр манайх тоноглогдсон. За яг ажилтны одоо бэлэн байдалд өнөөдөр 5 хүн сая харсан 4 экскаватор байна. 3 бульдозер байна. Тэгээд өргөний машин гэдэг 2. За генераторууд бол одоо 3-4 гихчлэн те. Тэгэхээр бид нар бол хэрэглэгчийг бол одоо хуучин бол та бүхэн MBC Sama гэдэг телевизийн эсвэл хамт олон мэдэх бах. Уурхадар хонжиг гэх асуудлаас яригдж байсан. Өнөөдөр тийм асуудал болжин бошгож бус нэвтрүүлгээр бол хинч хийхгүй байгаа. Яагаад гэвэл ямар ч жолооч хонохгүй учраас мэдээж өвлийн ачаал нэг улирлын онцлогтой хамаарад нөгөө жилийн 365 өдөр хуваарлагдаж тэгш байдлаар биш. Өвлөн нөгөө хүмүүс түлшээ биелээс нөгөө өвлөн ачаал гэсэн учраас уулын ажлын холбоотой юм уу те ажил холбоотой. За эсвэл одоо жолоочрын өөртөөс хамаарсан техникийн одоо машинуудын одоо цаатал эвдэрлээс хамаарсан тийм одоо ерөн жолооч асуудлууд нэрсээр байх юм байна. Тэгэхээр уурхагаас хамаарсан бол одоо хонжиж байх болсон. Орон нутгийн телевизээр
бол иргэдээс бол харлагдсан нөөцний урхад чулуу ихтэй байна, үнсжилт ихтэй байна. Энэ маш их чанарын шаардлага хангахгүй болоод иймэрхүү нөөцнүүд бол энэ ачиж ир зарагдаад байна. Энэтэй холбоотойгоор энэ дээр хэн шалгалт хийж өгөөч гэсний дагуу төлөвлөд ус шалгалтыг бол мэрэгжлийн элдийн газар холбогдох ажиж нар ирээд ажиллаж байна. Тэгээд холбогдох ажиж нар ажиллахад бол тухайн нөөцний уурхаа бол аюул ажиллагаа бол хэвийн. Тэгээ хоёрдугаар бол тухайн нөөцний уурхаан холбогдох хаана болоод тэр үйл ажиллагаа явуулж байгаа уул үйлдвэрлэлийн аюулгүй ажиллагааны нэгдсэн дүрмийг мөрдөж байгаа байдалтай бол танилцлаа. Тэгээд холбогдох уурхаа бол тодорхой бол яг уулын ажлын төлөвлөгөөний заасныхаа дагуу бол үйл ажиллагаа явуулж байгаа юм байна. Тэгэхдээ бол үйл ажиллагаа явуулахад бол тодорхой хэмжээний бол энэ чулуутай болоод одоо энэ дипломат орсон энэ газаргуутай холбоотойгоор энэ янз бүрийн бол чулуу агуулсан болоод энэ ийм чулуулагтай юм нөөцний бол үед гарч ирсэн юм. Тэгтээ бол энэ чулуулагтай энэ үедийг бол энэ сая танаа бүхний зурган дээр харсан байх. Энэ ялгаж зайлуулаад тэгээд тэрнээс бол яг тэр нарийн ширхэгтэй одоо мэдээж ойлгомжтой энэ чинь техникээр ачиж байгаа шүү дээ. Техникээр ачиж байгаа энэ тохиолдолд бол тэрийг ялгаж явах боломжгүй гэсэн ийм юм бол энэ тухайн аж ахуйн нэгжүүд маань 3% хоригдол тооцоод ингээд бол энэ бол тухайн борлуулалтын дээр 3% ингээд хоригдол тооцоод ингээд яаж байгаа юм байна. Тэгээд ерөнхийдөө бол тухайн аж ахуйн нэгжийг бол сая хамгийн сүүлд 11 сарын 28-нд бол нөөцнийхаа чанарыг бол уулуурхан хүрээлэнд бол дээж аваач зүг шинжлүүлсэн юм байна л. Тэгээд дээжийн бол үтгэд бол чанарын хувьд бол маш их өндөр агуулмжтай юм юутай байлаа. Хар тарвагтай уурхайтай холбогддог дараагийн нэг томоохон асуудал нь нэмэгдсэн үртгийн албан татварын баримт хэвлэж өгдөггүй гэсэн гомдол юм. Тэгвэл тус уурхайн төлөвлөлт нь удирдах зөвлөлийн дарга баяр жаргалын ярьж байгаагаар яг уурхай дээр хэвлэж өгөх боломжгүй, харин дулааны 1-р станц дээр нүүр судалт нь авсан падана авч очоод нэмэгдсэн үртгийн албан татварын баримтаа хэвлүүлж авах боломжтой гэж байна. Бид дараагийн сурвалжлагаараа дулааны 1-р станц дээр очиж нэмэгдсэн үртгийн албан татварын баримт хэвлэж байгаа эсхийг сурвалжлах болно. Энэ систем өөрөө хот суурин газрууд тэр дундаа нөгөө интернет орчинтой газараад нөгөө олгод болцоод яг тэр нөгөө төв дата сервер нь нөгөө интернетээр дамжиж хийгддэг энэ шивэлт нь хийгддэг ийм цахим систем учраас манай уурхайн хувьд бол одоо Mobicom корпорацтай хамтраад 2 жил сүлжээг бол ашиглалтанд оруулаад 8 дахь өвөлдөд явж байна. За одоогийн байдлаар одоо 3G буюу интернет сүлжээний орчин бол одоохондоо манайх бол болцоогүй. Энээс хамаарат бол яг одоо газар дээр карьер дээр бидний баримт олох болцоогүй. Харин энэ баримтыг яаж олгож байгаа гэхээр манай нөгөө төлөөлөгч газар бол усын дулааны станц, ховдын дулааны станц дээр аймагуд дээр те одоо эндээс одоо нөөцнийхөө ажилтаа хийсэн тэрэн жолсон уурхаас авсан нэмэн үртгийн албан татварын падан гэсэн одоо баримтаа үзүүлээд нөгөө цахим системд шивэлт хийлгэж явж байгаа. Ийм зарчмаар явж байгаа. Ер нь манай жолоосор бол сайн мэдж байгаа. Манайхаар үйлчлүүлэх байгууллагууд ч гэсэн үндсэндээ бол байнга явж байгаа. Одоо ийм баримтын системд бол манай одоо уурхаан нөөцний борлуулалтын шивэлтүүд бүгдээрээ нөгөө татварын одоо нэмэн үртгийн албан татварын одоо татварын цахим систем дээр бааз дээр бол байгаа. Болжины булшгүй нэвтрүүлэгт хар тарвагтай уурхаагаас нүүрс сууж ар гэр амь амьдралаа золгуулдаг маш олон жолооч нар холбогдсон юм а. Харин бид сурвалжлага бэлтгэхээр явж байхдаа зам тааралдсан 20 орчим жолоочоос тус уурхайн талаар болон жолооч нарын ярьж байгаа асуудлуудын талаар яриа авах гэсэн боловч ихэнх нь татгалзаж нэг л жолооч яриа өгснийг одоо хүргэж байна. Мармуудаас авч байна. Шин гараад тэгэл ер нь дээр үеийн утгатай чинь техник сатуулж бас үйлчлэгээ гайвуулж байгаас. Шинээр нэг техник болгоомдоос одоо хожинжод ахмас гайвуулсан. Хэвлэл мэдээлэл бол 4 дахь засаглал ард түмний мөнхийн дуу хоолой. Түүнд итгэж байгаа үзэгчид бидэнд санал гомдлоо ирүүлдэг. Энэхүү их сурвалжийнхаа эрх ашигын төлөө бид мэдээлэл, нийтлэл, нэвтрүүлэг бэлтгэдэг. 4 дахь засаглалд хандсан үзэгчид иргэд жолооч нар та бүхэн үндсэн хуулиар олгогдсон үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх, үгээ хэлэх эрхтэйг хэлэх нь зүйтэй байхаа.
Болохгүй байгаа зүйлийн төлөө ганц сэтгүүлч миний бие, ганц телевиз хүчин мөхсдөж магадгүй. Тиймээс та бүхний оролцоо маш чухал юм. Болж ийн бошгүй нэвтрүүлгийн мөрөөр манай телевизэн уран бүтээлчид хар таруугтай нуурхаг зорж бодит сурвалжлагыг газар дээрээсэн бэлтгэн хүргэлээ. Энэ сэдв цаашид үргэлжлэх болно.